Чи одоо араас гүйхээ болиоч гэвэл би яах вэ? Өөрийг чинь крашилдаг аа. Болзоонд хүрэх гээд. Нэрийг хэлчихдэг. Тэгж жагаад мэгж жагаад гэдэг хариулт авахгүй. За хай, намайг Сара гэдэг. Би сэтгүүлч мэргэжилтэй. Тэгээд нэг ажиллаад амьдраад л явж байгаа юм хүн байна да. Энхтүшиг гэдэг 33 настай. Тий. Гэвч өөрийгөө Gen Z гэж боддог. За, намайг Тэмүүлэн гэдэг, бизнес удирдлагаар сурч төгссөн. Энэ бол хувиараа юм хийж байгаа даа. Хувийн байгууллагад ажиллаж байгаа. Намайг Болоргоо гэдэг. Тэгээд тийм 23 тай. Өөрөө хэлэх үү? Хаана ажилладаг? Аа, өдөртөө Донис дээр ажиллаа. Тэгээд орой дээр пабд ажилладаг. Аа, намайг Баттүр гэдэг. Би одоо энэ жил 17 хүрнэ. Тэгээд би Сант сургуульд явдаг. Одоо 12 11 дэх ангиа төгссөн. Уянгаа гэдэг, Аянгаа гэж дууддаг. Тэгээд хоббигоороо юмнууд хийж байгаа. Хажуугаар нь бас дахиад сурж байгаа. Тийм, тэгээд олон хүн reject-лж явлаа. Тэгээд одоо reject-лүүлэх цаг нь болсон байгаа. Хэр олон краштай вэ? Краш юу бараг байхгүй, цөөх цөөх. Краш байгаа. Би нэг л краштай. Тий. Би өөрөө юу? Өө, нэг олон крашладаггүй. Ер нь бол тэгэл хэвийн л байдаг төө. Өө, зөндөө байна уу? Манай фантастикийн баяран ахаас эхлээл буцаа авах юм бол яах юм бол? Дугаар нь авчлаа. Өтгөө гэр бүлтэй хүн яах юм хэрэггүй байх. Краш ер нь хэзээнээс таних вэ? Краша хичээд энэ үү за байж. Краша би нэг сараас хойш мэдж байгаа. Таньж байгаа. Таньдаг гэх юм уу юу гэмээр. Нөө шинэ ажилд орсноосоо хойш крашилж байгаа. Тий. Тэгэхээр бараг жил болж байгаа юм уу да. Их удаагүй. 2 сар л болж байна. Манай краш дээр аймар сүүл танилцаа, тэгээд найзуудаар эхэлсэн байхгүй юу? За, ер нь бол мэддэг болоод тийм аймар урт хугацаа бол өнгөрөөгүй. Түүхийг ярих жоохон удаан л та. Гэхдээ яг саяхан тогтсон гэвэл одоо 2 3 сар болж байгаа. Тэгээд бүр хамгийн анх крашилсан гэвэл 3 жилийн өмнө 3 жилийн өмнө крашилсан. Крашаа дүрсэлбэл. Дүрсэлвэлээ. Бараг. Манай краш аймар хөөрхөн мундаг. Тэгээд аймар эелдэг харьцдаг надтай. Тэгээ ер нь бол гоё джентльмен, гоё зэл. Угаасаа би крашладаг. Гэхдээ крашлаад би амжихгүйг бол маш сайн мэдж байгаа. Тийм. Тэгээд хэн ч тэр хүнд халдаж чадахгүй ийм краш байна. Тийм. Өө, тийм одоо нандин. Тийм. Хөөрхөн. Тэгээд аймар гоё инээдэг. Тэгээд ер нь надад бол айгүй илдүүтэл санагддаг та. Тийм, надаа байдгүй зан чанарууд нь байдаг юм, аймар их юм суралцдаг. Тийм. Тийм. Тэгээ аймар гоё ambitious. Тийм. Аймар сэтгэлтэй бас. Тийм, найзаараа явж байгаад нэг мэдсэн чинь ингээ аймар эмэгтэй хүн тас дурлалаа шүү найздаа боломжтой байгаарай. Тийм тассан байсан. Юм гэдэг чинь хэцүү юм уу? Ингээд эргэдэг юм биш үү? Тэгээд одоо би яг нэг юм өөрөө араас нь явж байгаа нөхцөл байдалтай байгаа болохоор краш гэдэгт бол орох байхаа. Миний яг мэдэх хамгийн caring хүн, намайг ханиадтай байхад намайг гэртээ үлдэх гэж зангисан. Тэрэнд нь маш их таалагдсан. Тэгээд ер нь бол намайг яаж асарч caring хийх занд нь надад л хамгийн их таалагдсан. Тийм, ер нь бол тийм. Дүрслэх юм уу? А за, гаднаас нь дүрслэлтэй. Аа, намхан, тэгээд бор үстэй, бор нүдтэй. Тэгээд ичхээрээ аймар хөөрхөн улайчдаг. Тэрэнд бас таалагддаг. Тэгээд хувцаслалт нь ч бас гоё. Одоо жишээлбэл нэг жоохон инди тал руугаа хувцасладаг. Ер нь бол яг дүрслэл яг тиймэрхүү. Одоо краш руугаа ер нь залгаж байгаа шүү дээ, тий. Аха. Тэгээд ер нь ямар хуу болзоонд урья гэж бодож байна? Аа, болзоог ерөөсө бодоогүй байна. Нэг тийм хүмүүсийн хийдэг шиг нэг кино мино үзэл хоол иддэг тийм болзоонд бол явмааргүй байна. Аймар гоё сонирхолтой. Тэгээ уул устай хөдөө мөдөө агаар магарт гардаг болзоо ч юм мэдэхгүй уул моолонд гардаг болзоо идэж нэг юм өглөөний. Тийм болзоо хиймээр байна. Тэгэл нууц шүү дээ. Бид хоёр ихтэй зөндөө юмнууд хамтдаа ингээ найзтайгаа хийжсэн болохоор хоёулаа хийх юм байвал гоё юм лөө. Тав дахь Лимансын тоглолтон руу дагуулж тий явна тий. Сараа хашаа байшин байгаа юу? Надад хашаа биш байгаа, лагер байгаа. Туслангийн хашаа байшин. Хашаа байшин байсан. Мод тарьдаг уу? Тарьдаг. Ер нь хэр их модтой вэ? Манай хашаа бүр ингээ дүүрэн модтой. Тэгээ чацарганы мод, нэрсний мод, нэрс гэнэ. Чацарганы мод, бөөрөлзөгний мод. Тэгээд саяхан алимны мод суулгасан. Тэг ер нь зөндөө модтой шүү. Мод тарих дуртай юу? Тарья л да, тарьж. Жоохон байхад лагер дээр мод тарьчихсан. Мод уу тарьж исэн. Мод тарьдаг. Хэдэн модтой вэ? 50 гаруй мод. 50 гаруй. Тийм. Тэгвэл boys, girls, голд бор, монц, өрөл гээд эднээс бол байхгүй мэн те. Байхгүй. Голд бор монс байгаа. За тэгвэл хашаандаа таван мод тарья гэдэг аян явж байгаа юм билээ. Ерөнхийдөө бол тариал одоо тарихыг уриалж байгаа юм билээ. Тэгээд хэрв тарихыг хүсэж байвал одоо тариулах хүсэлтийн иргэд нь ийм Mongolia application руугаа ороод тэгээд хүсэлтээ өгөөд тэгээд тэндээс нь ийм Mongoliагаас нь нийлээр сонгоод мод тарьж байгаа юм билээ. Аа зөв. Бас одоо гоё эрүүл мэндийн цаг ирж байгаа юм чинь гоё мод тариарай. Хүлээж сууж байгаа. Мэдэвчтэй юм те. тий. Гэхдээ ер нь энэ мод тарих чинь бас зүгээр тарихын нэр биш юм биш үү? Арчлах ёстой юм биш үү те. Зүгээр хаячих ёстой биш. Тэгээд одоо краш руугаа залхаад хашаандаа мод тарих болзоонд орох уу? Мод тарих болзоо юм уу тий? За тгий болж байна. Болж байна, таалагдаж байна. Лагерлаа. За одоо залхах гэж шүү дээ. Сэтгэл ямар байна? Одоо олон түмний нүдэн дээр хүн эвгүй байдалд оруулаад муухай юм болох үү гэж жоохон айж байна гэсэн. Одоо тэгээд гэнэт нөгөө хүн юу гэх юм бол жоохон айгаад л шүү дээ. Ер нь бол сандарч байгаа. Тийм ямар тэнэг юм бэ? Одоо сандраад байх юм. Яг наа краштай угаасаа мэднэ. Гэхдээ дахиад хоёр дахь краш гэж хэлэх юм бол энэ жиг өвчтэй гараа гэж бодох хаа. Тий. Айж байна. За тий. Чи одоо араас гүйхээ болиоч гэвэл би яах вэ? За залгач. За залхаа залхаа. За залах уу? Одоо би аллаа. Спикер дээр нэ. За спикер дээр байсан. Үгүй за байж байгаарай гэсэн. Тэгээд одоо энэ хүн ингээд өөрийгөө ингээд ингэж ингэснийг мэдчихэд уурлавал яах вэ гэсэн. Та нар хариуцлага хүлээх үү? Бид хоёр ингээд бүтэхгүй болчвол та нар хариуцлага хүлээх юм уу? Хүн олж өгье. Аюурыг аваад. Аль нь харах. Аа за болж байна. Окей за. Болохгүй чам руу дараа нь залгана шүү. Яана за. Энэ одоо миний дугаар мэдэх юм болов уу? За Инстаграмаар залгач. Заахгүй байна. Авсангүй. Байна. Юу вэ? А? Тэмк байна. Би угаасаа миний дугаарыг мэдэхгүй байх л та. Байна уу? Байна уу? За наагуур чи юу болж байна доо? Юу алхах байж. Байна уу? Сайн байна уу? Өөрөө гоё ярьж болох уу? Унтж байгаа юм уу? Залхисэрч байна уу? Аа яа. Үгүй. Яасан хэцүү юм бэ гэсэн. Дахиад залгах чи. Дахиад залгаа авахгүй бол яг уу. Нэрийг хэлчихдэг. Байна уу? Hello. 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 So, I've been wondering to ask you this question for a very long time. Байна уу? Байна уу? Байна уу? Юу гэж? Байна уу? Оо байна. Сайн уу? Мм, сайн уу? А их түшиг байна уу? Аа, за өдрийн мэнд. А өдрийн мэнд сайхан амарж байна уу? Юм асууя. За. Одоо юу юм болоо? За би юм асуух гээд байна тэгж. Энэ тав дахь завтай энэ тав би чамайг болзоонд урих гээд. Нэг юм хэлэх гэсэн. Аа, за. Тий. Өөрийн чинь крашилдаг аа. Тоглоод байгаа юм уу? А? Тоглоогүй тоглоогүй. Яа. Хоёлаа болзоонд явах уу? Хариулаач. Тийм болзоо хоёлаа. За, өөрийг чинь болзоонд урьж болохсон болов уу? Чи. Өөрөө хэзээ завтай бол. Тэгж жагаад мэгж жагаад гэдэг хариулт авахгүй. Одоо ерөөсөө ингэмээр байгаа даа байхгүй юу? Одоо тэг ийм хөөрхөн охин өөрийг чинь болзоонд урьж байгаа учраас зүгээр заа гээд хэлвэл болох юм болов уу? Яах юм бол гээд хөөрхнөөр асууж юм л даа. So the question I have is on my canvas I drew. Huh? Yeah, look at the canvas that I drew. Одоо харж болох юм уу? Yeah, хараа. Би чи ирээд хоёулаа солилцохгүй байсан юм. Wait, just look at it. Just look at it. Trust me. Тэгэл дээ. Чи гэхдээ биш дээ. Тэгэл та юм бэ гинэ. Гэтэ биш дээ хоёулаа мод тарьдаг болзоонд явах уу? Лагер руу явах уу? Газар шорооны ажил хийх юм уу? А? Газар шорооны ажил хийх юм уу? Тий, нэг хэдэн ажиллаар хүмүүс тариад ихгүй. Өөрийг чинь болзоонд урьж болох уу гэж асуух гэсэн. Тэгээ тоглоод байгаа юм уу? Үгүй, тоглоогүй шүү дээ. Уйдаад байгаа юм аа. Ажил дууссан, уйдаад байгаа юм уу? Үгүй, уйдаагүй байна, уйдаагүй. Руу зүгээр Instagram-аар ч юм уу бичиж үү? Энэ талаар уу? Аа. За бол ёо тгий тэгтэл. Аа ёо. Баярлаа. Дуртай хаас тий. Тийм ээ. Хоёулаа хэзээ болзох уу? Санаа оноо энэ оф өдрөө хоёулаа оф өдрөөрөө л болцоо да тий. За, чи ямар ч гэсэн завтай юм уу, завгүй юм уу? Орой завтай юм уу, үгүй юм уу? За, тэгвэл орой уулзах уу? Хэдээс уулзах уу? Яг тэгвэл. Хоёулаа кино үздэг юм уу? Ямар аймар дурамжхан хариулт мариулт вэ? Би одоо бас ингээд Тийм би яг бас тэгж бодож ирсэн. Оо за, ашгүй дээ. Гэтэ бодлоо л ээж тэ. Окей, хоёулаа одоо энийг үйлдэл болгол болох юм болов уу? За. За, ойлгосон тий. За, хэдээс уулзах уу? 8 өнгөрөөд уулзах уу? За тэгвэл та төвд хүрээд ирэх үү? За, баярлалаа. Миний болзооны саналыг хүлээж авсанд баярлалаа. Тий. Та ч гэсэн надаар болзоонд уриулж байгаадаа баярлж байгаа ах гэж итгэж байна. Яг баярлж байна. Тийм, баярлж байгаа бол нэг гоё баярлаад өгч болох юм болов уу? Баярлалаа. За тэгвэл тэгээд арай уулзъя. Тэгээ санал нь нэрээ гоё санал байна. Гоё санал байна. Аа. Хэрвээ үнэн бол гэтээ чи би найз залуутай. А, найз залуутай гэж юу? Аа. Аа, nice. Ойлголоо. Нэрнгээсээ яг нэг санал чинь үнэн бол I'm honest. Аа аа зөв. Ойлголоо. Би найз залуу гэж бодоод байсан байхгүй юу? Тийм үү. Аа. Тэр тэр. За. Тэгвэл Сараа гэж нэрвч за. За. Чи тэр за. За, татгалзан хариу өглөө. Амжихгүй гэж. So, will you be my girlfriend, ma? Yes. Яагаад байгаа? Би I don't know. Би яг нэрээ хаана байгаа мэдэхгүй байна. Okay, би одоо удахгүй очлоо. Okay. Okay, bye bye, love you. Okay, bye bye. Үу эцээ юу вэ? Болзоо биш чи сая юу вэ? Хэрэлцээ. За, сэтгэл ямар байна? Аа? Сэтгэл ямар вэ? Сэтгэл үү? 50% тай. Тий. Гэхдээ юу найзуудтай гэдгийг нь ер нь хүмүүс мэддэггүй байсан юм шиг байна. Тийм байна. Тийм байна. Оо, би нэг first бодлоо тэгээ canvas дээр зураад өөрийгөө би нэг зуръя гэж бодоод тэгээд би яг далимдуулаад "Will you be my girlfriend" гэж зурчихсан байсан байхгүй юу. Надад зураг байгаа л даа. Тэгээд яг зурчихсан байсан. Тэгээд яг бэлэн байсан. Оо. Тэр арай харж амжаагүй байсан. Тэгээ хард нууц бас. Газар шорооны ажил юм уу гэнэ. Би нөгөө нэг өөрөө мод тарих. Ер нь бол манай гэрийнхэн тийм аймар эко хүмүүс идэг байхгүй юу? Модон дуртай, тэгээ байгальдаа дуртай. Тийм болохоор мод тарих болзоосон ийм шипи өгсөнд баярлалаа. Тэгээ хүчээр ч хамаагүй тариулна. Болохгүй бол өөрөө хажууд нь аймар өрөвдөлтэй газар ухаал модоо хийгээл зогсоод байхаас. Тэгсэн ч гэсэн краштайгаа кофе уух боломж гарлаа, баяртай байна. Би амжилттай байсандаа баяртай байна ёо тийм. Ер нь тэгээд мод санаж байгаа краш марш байх юм бол зүгээр шууд залгачихсан дээр юм билээ шүү. Эсвэл зүгээр баг уулзсан дээр хаа тий. Алхмаа хийхгүй бол тэгээд ер нь эхлэхгүй дээ. Залуучуудаа бол өөртөө хандаж хэлэхэд гоё зоригтой байгаарай. Аа. Тийм, тэгээд гоё ганц л амьдран YOLO peace. <laughs> Яг би нэг удаа болзоонд ороод үзэхгүй юу? Чамаас юу ч унахгүй штэ яг үнэндээ. Нэг өдрийг аа гэл өнгөрөөнө. Тийм юм чинь бүгдээрээ сайхан болзоорой, 27 цаг ирж байна. Мод тарьж болзоорой. За. Краш руугаа залгаарай, бид нар угаасаа аймар юм бидний амьдрал аймар богинохон. Тийм болохоор хайрлаж байгаа хүнээ, харж байгаа хүнээ чамд үнэхээр гоё мэдрэмж өгч байгаа тэр хүн дээр try хийгээд үзэх хэрэгтэй. Боломж байгаа. Бүгдэнд нь байгаа. Чи заавал нэг бичлэгэнд орох шаардлагагүйгээр зүгээр л одоо утсаа аваад краш руугаа залгаад үгүй гэсэн ч болно шүү дээ. Өөр краштай болчих. Тэгэл болоо. Ямар ч тач залгаад үз. Йоо. За, баярлалаа. Баяртай. Баярлалаа. Баярлалаа. За, баярлалаа. Ээ, бро, чи хүндээ хичээсэн бол хэлэхгүй.